Сайн байцгаана уу? Өнөөдөр Bujo буюу тэмдэглэлийн дэвтрийнхээ 3 сарын хөтлөлийг гаргах аялалд минь хамт аялцгаая. Тэгэхээр мэдээж өөртөө байгаа материалуудыг ашиглаж хийхээр шийдлээ. Заавал наалдаг зураг вашийн наалтын цаасаар хийх албатай биш болохоор өөрийнхөө хүснээр гараараа зурж бичих маягаар болохоор чимэглэж болно. За тэгэхээр би энэ 3 сарын хөтлөлийг ваши тейпээр илүү түлхүүц чимэглэхээр сонгоод байна. За эхний удаа энэ сарын зорилтуудынхаа хэсэг болгоод гаргана. Тэгэхээр миний хувьд болохоор зорилтууд маань ерөнхийдөө 5 төрөлд ялгагдж байгаа учраас ер нь цэцэгний дэлбэгээр хийвэл илүү тохиромжтой байна гэж сонголоо. За надад гортог байхгүй учраас гэртээ байгаа дугуй төрстэй зүйлсээр хэлбэрийг нь гаргаж байна. Хавар болж байгаа юм чи хамгийн цэцэг навч ихтэй ваши тейпээс сонгоод авлаа. За тэгээд ваши тейпнийхэн зургуудыг нэгээр нь хайчилж аваад наахаар шийдсэн. Хамгийн гол нь дугуй дүрсийг тодотгож гаргахын тулд хайчилж байгаа. Хайчлаад наах явцад их завуудаа наалтууд хайчнаас алахгүй стай их зовоож байна. Оо тэгээд аялгаас хамт наалтсан л юм шүү. Тэгэхээр энэ нөхрийг унтж авахаар нь хийж дуусгасан ажил юм байна. Үргэлжлүүлээд 3 сарын календарын хэсэгт орцгоё. Дэвтрийнхээ зайг хэмжиж үзсний дараа ерөнхийдөө нэг мөсөн 2 нүур дээр дэлгэмэл байдлаар хийх нь илүү тохиромжтой санагдлаа. Тэгээд илүү зурсан хэсгүүдэд баллуурдаад засаад явна. Календарын нэрийн хэсгийг болохоор хүссэнээрээ бичнэ. Би болохоор шууд балаар бичээс айсан болохоор харандаагаар бичиж туршаад алдааг болохоор баллуурдаа зассан байгаа. Тэгээд тодруулгыг чимэглэлийн дараа
гэхээр хойш нь тавьсан ба. Тэмдэглэлийн washi tape-ийг өмнөх зорилтод хийсэн зургуудтай илүү төстэй ногоон цэцэг жимсээр болохоор сонгож байна. За мөн л адил хаачилж өгнө. Чимэглэж дууссан учраас гарчгаа тодруулцгаая. За эхлээд балаараа сайн тодруулж агаад өнгийн арандагаар сүүдэр гаргасан байгаа. Гурван сар миний тэмдэглэлийн дэвтэр тавтай байл. За тэгэхээр өөрийнхөө журналыг хүссэнээрээ хөтлөх нь хамгийн чухал гэдгийг хэлмээр байна. Дараа уулзлаа. Түр баяртай.